Үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн телевиз цагдаагийн ерөнхий газар хамтран бэлтгэдэг Амрыг ирийн нэвтрүүлгийнхаа ярилцлагын цаг болон хүрэх гэж байна. Тэгэхээр өнөөдөр манай студид нэгдсэн үндэсний байгууллага Африкийн холбоо хамтарсан UNAMED ажиллагаанд цагдаагийн зөвлөлийн үүрэг гүйцэтгэж байгаа цагдаагийн дэд гурандаа Отхон Баяр урагдж оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэнд хүргье. За энэ өдрийн мэнд хүргэе та бүхэнд. За тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын Африкийн холбоо хамтарсан UNAMED ажиллагаа гэдэг маань яг ямар чиглэлээр үүрэг гүйцэтгэдэг, олон улсын түвшинд яаж ажилладаг, ямар орнуудын албаагчид үүрэг гүйцэтгэдэг, энэ талаар манай үзэгчдэд товч мэдээлэл өгнө. За баярлалаа. За Судан улсын Дарфур мужид нэгдсэн үндэсний байгууллага Африкийн холбоо хамтарсан UNAMED ажиллагаанд цагдаа Монгол улсын цагдаагийн байгууллагаас 2016 онд анхлан үүрэг гүйцэтгэхээр томилогдсон. За энэ ажиллагаа маань өөрөө Дарфур мужид тухайн нутаг дэвсгэр амьдарч ажиллаж байгаа иргэдийн аюулгүй байдлыг хангах, тэдний ахуй орчин нөхцөлийг хэвийн байлгах, тэдний боловсрол эзэмшихэд тэр аюулгүй орчныг бүрдүүлэхэд олон улсын цагдаа хамтарч нэг баг бие бүрэлдэхүүн болж тухайн орон нутгийн цагдаагийн байгууллагын үйл ажиллагаанд тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлж өөрсдийн санаачлаараа тухайн нутаг дэвсгэрийн гэмт хэрэг захиргааны зөрчлийн нөхцөл байдлыг үнэлж тодорхой өөрсдийн санаачлаараа ажил арга хэмжээ зохион байгуулж тэр нөхцөл байдал бас дүгнэлт өгж ямар цаг маршрутаар ямар аюулгүй байдлын арга хэмжээ зохион байгуул үр дүнтэй гэсэн ийм үндсэн чиглэлтэйгээр үүрэг гүйцэтгэж байна. За энэ ажиллагаанд одоогоор нийт 47 орны цагдаагийн байгууллагын алба багчид үүрэг гүйцэтгэж байна. За тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллага Африкийн холбоо хамтарсан UNAMED ажиллагаанд бол манай Монгол улсын цагдаагийн байгууллага бол анх удаа үндсэн чиглэлийнхаа дагуу ажиллаж байгааг бас энд онцлох хэрэгтэй. Тэгэхээр тэнд ер нь хэдийн хугацаанд үүрэг гүйцэтгэх үү? За ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулж ажиллагаанд оролцдог энэ талаар манай үзэгчдээ сонирхолтой. Ажиллагаанд тухайн улс орны цагдаагийн байгууллага эхлээд 1 жилийн хугацаатаагаар үүрэг гүйцэтгэхээр тухайн улс орлогоноос томилогдож нэгдсэн үндэсний байгууллагаас томилогдсон сургалтын шалгалтын баг тухайн алба багчийг сонгож шалгаруулж энэ ажиллагаанд оролцуулах гэсэн шийдвэрлэдэг. За түрүү хэлсэн тухайн нутаг дэвсгэрт үүрэг гүйцэж байгаа орон нутгийн цагдаагийн байгууллага үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх. За гэмт хэргийг илрүүлэх үйл ажиллагаанд тухайн нутаг дэвсгэрт эргүүлж жижигрийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа байдал. Тухайн нөхцөл байдлын гэмт хэрэг зөрчлийн нөхцөл байдалд үнэлэлт өгөх. Ийм ажил арга хэмжээнд дээр энэ цагдаагийн байгууллага төрөл мэргэжлийн үүрэг гүйцэтгэж оролцож байгаа. Монголын цагдаагийн албаагчдын хувьд мэргэжил ур чадвар тухайн олон улсын байгууллагад ажиллахад ямар төвшөнд байна, үүрэг гүйцэтгэх боломж дараа дараагчийн албаагчд бие бүрэлдэхүүнд ямар боломжууд байна энэ талаар. За бидний хувьд хаалаад очиход яг үнэхээр мэргэжлийн төвшин тухайн гэмт хэргийг илэрүүлэх аргачлал, тухайн орчинд өгөх үнэлгээ яг өөрсдийн мэргэжлийн чиглэлээр ажиллахад бусад улс орны алба багчдаас мэдлэг, чадвар, санаачлага энэ зүйлээр дутагдах зүйл байхгүй гэдгийг бас үнэхээр харагдлаа. Бид нарт бас цаашид маш олон бие бүрэлдэхүүн, маш олон залуучууд энэ ажиллагаанд оролцож Монгол улсын цагдаагийн байгууллагын үнэхээр мэргэжсэн боловсон хүчнүүд байдгийн байна. Эдгээр маань цаашид дэлхийн түвшинд энхээс ахуулах ажиллагаанд өөр улс оронд үүрэг гүйцэтгэхэд мэргэжил аргын хувьд, туршлагын хувьд, санаачлагын хувьд, ур чадварын хувьд дутагдах зүйл байхгүй байна гэдгийг хэлэхэд бас сайхан байна. Энэ эрсдлээс энэ албаагчд яаж өөрийгөө хамгаалах вэ? Тухайн нэгдсэн үндэсний байгууллага Африкийн холбоо хамтарсан UNAMED ажиллагаанаас энэ албаагчдын аюулгүй байдлыг хангах чиглэлээр ямар үйл ажиллагаануудыг зохион байгуулдаг. Яаж анхаарч ажилладаг? Энэ бол бид нар нөгөө дуулга, хантаацыг тогтмол хэрэглэхээс эхсүүлээд албаны унаа техник хэрэгслийг зөв эзэмших, зөв цаг маршрутаараа явах. Тэнд нөгөө цэргийн байнгын хамгаалалт үүрэг гүйцэтгэж байгаа учраас тэдний тавьж байгаа аюулгүй байдлын чиглэлээр тавьж байгаа шаардлагыг биелүүлэх. Энэ бүхэн маань өөрийн
одоо биднэрийг тэргийн талдлагаас хамгаалахад чиглэсэн яг нэлээд чухал ажил арга хэмжээ. Нөгөө талаас нөгөө тухайн нутаг дэвсгэрийн цагдаагийн байгууллагаас бас бид нарт харилцан дэмжлэг үзүүлж, за та бүх энэ чиглэл дээр энэ тухайн нөхцөл байдалд өнөөдрийн хувьд эсвэл энэ 7 өдрийн хувьд үр гүйцэх боломжгүй гэсэн мэдээлэл харилцан солилцох. Энэ чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллага одоо тэр нэгдсэн үндэсний байгууллагаас тухайн орон нутгийн цагдаагийн байгууллага, хувь сахиулах байгууллагатай хамт ажиллагаанд орж явна да. Үзэгч та бүхэндээ нэгдсэн үндэсний байгууллага Африкийн холбоо хамтарсан энэмэд үйл ажиллагаанд Монгол улсаас анх удаа цагдаагийн байгууллагын чиг үүрэгтэйгээр ажиллаж байгаа цагдаагийн төвөөрөндөө утган байрыг урьж нэвтрүүлэгт оролцууллаа. Ингээд манай нэвтрүүлэгт өргөдөж оролцсон танд одоо цаашлын ажил чинь улам их амжилт хүсье. Ингээд үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн телевиз цагдаагийн ерөнхий газар хамтран бэлтгэдэг Амрын гэрийн нэвтрүүлгийнхаа ярилцлагын цаг болон хүргэлээ нэвтрүүлэг үргэлжилжээ.